Эй, ё, юу гэсэн guys, TJ байна. За тэгэхээр өнөөдрийн бичлэгээр хэлүүлээ. За манай House Flipper-ийн 2 дугаар сезэн болох Garden Flipper-ийг тоглоом өргөжлүүлэн тоглоё гэж бодлоо. Тэгээ бас ойр дээд тоглоомд тоглосонгөө бусад цуурлуудаа явуулаа. Тэгээ энэ цуурлаас жооны мартах шахаж. Тийм болохоор бас энэ цуурлаач гэсэн та нар үзэх дуртай байдаг болохоор чинь би бас өөрөө тоглох дуртай байдаг болохоор сайн өргөжлүүлээ гэж бодлоо. Тэгээд өнөөдрийн Garden Flipper-ийн маань цуурлал сонирхолтой байна гэж найдаж байна. Тэг өнөөдрийнхөө бичлэгээ орцгоё. Зяк манай гэр бол ингээд байж гинэ. Зя. Хот гэртээ нэг бол танилцаад байх юм бол байхгүй. Угс хангалттай бичлэгүүд нь л ороо явсан байгаа. За өнөөдрийн ажил. За. Өнөөдөр энэ ажлыг хийнэ. A small lawn and a pool гинэ. Ямар ч гэсэн нэг pool мөлтөл юм хийх юм шиг. За. Petrol lawn mower гинэ. Уу. За нэг түүл гинэ. За газ бэгдүүлээ нэг түүлтэй болсон шүү. Тэхэ. Тэгшлэх юм уу те? Ууши. Аа, одоо дасдаж хэлж байгаа юм байна шүү дээ. Окей, маус нэг дарах хэрэгтэй юм байна. Үүс тэгшлэгч. Ямар эвгүй юм бэ хэвчтэй? Контрол нь л жоохон эвгүй юм байна. Оо, it's new skill point. За. А Tall Grass Visible on mini map. За одоо энийн лаг юм чи энийгээ сайжулж өгөө. Оо, дахиад нэг юм шүү дээ. Окей. За энийг л авчтай. Хугасаа хайртал тэ бүгдийг сайжруулахаас хойш. 6 and a half hours later. Йоо, за. За нэг юм 96 хуртай боллоо. Тэгэд үлдсэн хэсгийг олох гэсэн чинь арай л авахдахгүй надад энэ минь хэсэг нь амар хэцүү авахад энүүгээр л одоо энүүгээр л явахгүй болвол за за ямар ч хэсэг болчлоо. Сайн нөгөө нэг үүсгэжлэгч маар хэлэхгүй бишээ одоо баггүй одоо энэ би жижигэн зайтай юмнуудыг авчдахгүй болохоор оронд нь би энийг ашиглалаа. Окей, за дараа нь what's next brother. За энд айнд л pool хийх юм ба штэ те. За wooden sun longer гэнэ. Окей, shop. Wooden sun ямар юм нь юу гэсэн юм бэ? Sun longer. А wooden sun longer. Окей. За энэс хоёр гинэ. 1 2. За тэнгуүтэ swimming pool. Одоо swing pool яав. Сви. За. Тэ чи бүгд тээр яан зэн зэм штэ. Би яаж яахд ямар үнти би баазар бэ. Тэг ямар ин хэлээгөө би энийг аваад аза үзье гэж бодлоо. Хуу бас амар том юм бэ нүд. Окей. За одоо энэ чинь шарагдлал газлах юм аа штэ. За. А болцом энэ одоо. Энэ га плейс хийгээд өх. Коверлаад одоо ус хийгээд ус нь яаж яг таран гэтос. Цапт. Гэсэн ч ус хийж уснаа алга болчихдаг гинэ. За ерөнхийдөө өнөөдөр бол яаж пул суулгадгийг бол ерөнхийдөө ойлгоод авчлаа. Бас шинэ айтемтай болсон. Үүсгэжлэгч. За окей, гэрлэг авцгаая. 8000 доллар. Бас тэжгүй. Бас тэжгүй 8000 доллар. Саний пүүлхтэй амар үнэтэй байт юм байна гэс. За окей, өнөөдрийн дараачийн ажил. Playground wood and BBQ. За what's first? Remove the weeds, you know. За weeds үтэн тэгээд хаа нон дэ. За окей, гарденд нь ямарсан байсан бүх видеоудын дастад авчлаа. Одоо энд нь дахиад бас байгаад байгаа юм байна. 3 хон хөвгхийг одоо энд бол ганцхан шиг биш ээ. 98 болчлоо. Одоо нэг ганцхан шиг нэг нүдэнд үлээдэгтэн жижиг амтай. Амт нь ч баху. Хог орон болол байгаад байх шиг байд.
За болсон, вид болсон. За одоо мо the lawn гинэ. За окей. Одоо нөгөө гүүгийн тэгшлэн. Бидний сайхан сурсан ажил. Я энэгээр нэг их том том хэсгүүд нь авчингуута энэгээр юм жижиг юмнууд нэг авчвал болох юм бэлээ. За болсон. Одоо тэнгуүтээ assemble wooden child swing гинэ. Wooden child swing. Окей. Swing л мэдээж бодлоо савлуур. За яаж өксөр тэмдэ? За. Окей. Окей. Оц. Тэлцүү. Би зү юм байна. За, миний скиллүүд ер нь эхнээсээ дүрж эхэлж танаас анзаарсан. За, одоо тэнгуүтэ Roaster Spring Rocker гинөө. Roaster Spring Rocker. Энэ энэ хойдлохоо энэ хавиг бол ингээ хүүхдийн ер нь бол орон зай болгож байгаа юм л да. Сайн бит. Сайн. За зинэт. Интер юм уу? За. Small cherry, you know? Small cherry. Окей. За. What in биш юм уу? Аа, энийг суулгах юм уу? Sorry, sorry. Суулгах байсан юм байна. Гэтэ зүгээр нэг gamer panel-тэй өн би зүгээр энэ ганц цэцэгний үндсийг ух биш энэ ёролын ух. Тэгээ бүхэлдээ том pool усан бассейны доотлын ух хоёр яг адилхан цаг авч байгаа нь үнэхээр panel-тэй. Гэтэ зүгээр дээ энэ тоглоом стил надад таалагдж байна. Зэ болсон. Playground бол болсон байдаг юм. За энд юу ахс юм дээ? Pergola Moko гэж үү хаанд гарчихсан Pergola Moko. Энэ ийм юм ингэж хэлдэг юм байна. За, тэнгуүтээ оо энэс хоёр шиг юм оо shit. Shit man. Хоёр гэдэг нь би хараагүй шүү дээ. За, тэнгуүт дахиад нэгийг аваа наач тийм үүс тээ. Тэрийг залгуулаад тавинаач тийм үүс тээ. Окей, за дараа нь grill wind. За энэ бол ялц шиг грил хийдэг одоо махшаардаг юм байна. За дараа нь chair гэж chair гэж оф. Окей. Нэг 6 шиг гисэн байна. Одоо яг зураг авчаа дараа нь баярлуулж тавьж бодлоо. За table. Table гэж платагаа байдлаар тавьчихна. За. Coach. Илли ямар юмны юмны coach гинэ. За. Oh, wait. What is this? Дотор нь орж хөвдтийм бах та. Окей. За энэ бол өста мэдгүй юм байна. Та нар мэдчих магадгүй. Би бол мэдгүй юм. За. Энд окей. За table summing гинөө. Table. Энэ тоглоом бол гэтээ нөө нэг шин юу нэрд ирсэн болохоор амар их юутай нөө. Шин барууд шин бараг ин шин юунууд нь амар их хэлчих. Айтемнууд нь. The sofa summing. За болцсон уу? За ерөнхийдөө нэг иймэрхүү үүдийн нэг иймэрхүү болж тохижууллаа тий. За тамчууд нэг ингээл махашаарал тий байж ах юм уу? Энд нэг хоёр найз нөөдөөс нүүр тулсан ярьслах хийл тий. Тэнгүүт нь энд зүгээр хитэн бацаанууд нь тоглож байгаа. Гэхдээ би энэ зүгээр амар хараал ийцэн dangerous юм үүсгэсэн байдаг. Энд дэсэн хүүхд ингээс савлж байгаа л тэгэл хүүхд л болсоо хойно маяглаж байгаа л урамшиг үсрэл энийг хамраараа хусгана шүү дээ. Иш тавьчих.
болсон. За, 70,000 доллар ийзвэлээ. Өнөөдрийн the last job. За. Remove the visa нэ мэдээж нэг бохирц эйгүй бол одоо устгах ёстой. Тэд нар хамгийн гол нь биш юм байна. Тэд нар ингээ олтой аа. За хамгийн их энэс эхэлч. A few moments later. Шинэ skill point. За вид visible on map гэдэг нь ячи энэ дээр нэг сонгоч. За одоо миний map-ын дээр хаана хаана энэ бохирч үзгүүд байгаад байгаа нь харагдах болно. За окей, за болсон. За одоо энд За, энд бол нэлээ их ажилтай юм шиг байна. За, Bacchus wine гэно. Сүтэмний Bacchus wine grape. За, энд 5 шиг гэсэн байна. 2 3 4 5. За, нэг нэгэн суулгах чинь. За ямар ч гэсэн усан үзмний нэг 5 ширхэг мод болвол тарьчлаа. Окей, за аа энэ авиг бас моон хийх юм байна. Тэгшлэх юм байна. Гараараа тэгшлэнэ одоо. За. Сон. Одоо what's next? За medium cherry, medium here, medium plum гэнэ. Medium cherry. Medium cherry. Нэс 2 шиг авах юм байна. Хаан тавих юм бол чигтээс газар доош суулцдаг шүү дээ. Тэгэхээр би эдрийг ерөнхийдөө авчиж суулгах юм уу? What? Би яаж энийг тэгээд суулгах юм? A few moments later. Сэлж болохгүй юм байна. Тэгэхээр би өөрөдөө энд юм position олох ёстой байх та. За энд яг уу. Энд хоёул ингээд тарих гав үзье. За ямар ч гэсэн негийг суулгацгаа одоо тэгэхээр нэг. Би зүгээр үндэл бүтгүү хоёрыг хамт тарьч уу. Гарта ийшээ гарчвал А энэ бинт тарьж болох л байсан биш шээд. Medium peer. Тийм байл гэдэг. Тэгэхгүй л энэ ч одоо цаг боллоо шүү дээ. За ямар ч гэсэн гардны ажил бол болцсон. Тэ м үүдний ажил бас болцсон. Одоо тэ нэг хойно нэг жоохон хийх юм байсна. Бинт хийх юм байна байхгүй. За тийм энд нэг жоохон хийх байгаад юм аа. За баах л ерөнхийдөө баах цэцэг мэсэг тарих юм шиг ripes гэдэг нь одоо бас л цэцэг байх та бодвол. За энийг ripes гэдэс 3 шкиг а чао ном ямар юм нэг үнэ чай на мэдээс бинэс болохоор бас 3 шкиг 1, 2, 3 За, Cornus Mas Core Яаж чицэн байсан бэ? Өөр чицэн байсан бэ? Cornus Nos Cornus Mas Чээс бол ээ базар байна, чи ямар том юм бэ? Энчээс болохоор Dvash Kick Damn brother, би Эч өөр, no more space Damn, no more business. Алимний мод юм ашиг. А гүн байна. Нэг улан ул юм юу чи. За нэг жоохон зайтай л тавь да юм да. Өссөн бүтсэн газар тавьдсан чи бас.
бас болохгүй юм шиг байд. Элээ, come on, чамаа гинтэл тарьчилтай. Why no? Why no, my friend? Во, за одоо бүгдийн тарина. За, it's time to услах. Услааны цаг, услааны цаг, услааны цаг. Let's угсарцгаая. За, нэг цэцэг нь хаана услагдааг үлдчихв. Nice. Гэтэ ийм их ажиллах гэдэг надад өртөө $20,000 өгч байгаа гэдэг бол жоохон харамсалтай л юм. Гэтэ яг хөөе. Одсны өгснөний лав нь. Тэгэд өнөөдрийн ажлыг хэдүүлэнгийн дансны үлдэгдэл $31,500 та болсон байна. За, тэгэд энэ хүрээд өнөөдрийнхөө бичлэгийг өндөрлөе гэж бодлоо. Тэгээд өнөөдөр юмшлиг та бүхэн таалагдсан гэдэгт итгэлтэй байна. Тэгээд дараа дараачхан сонирхолтой бичлэг контент стрим өдрөөр уулзцай. Түр баяртай. Тийжээ байла. Peace out.